Монголчууд сарлагийн ширээр анхудаа хөл бөмбөг үйлдвэрлэсэн. Түүхийдийн Ховд аймгийн Дууд сумын малч нийлүүлж байгаа тухай бид өнгөрсөнд мэдээлж байсан. За монголчууд хөл бөмбөгийг сарлагийнхаа өхрийнхэн ширээр хийх санаачлалыг Сүхбаатар аймгийн хөл бөмбөгийн дасгалжуулагч Дүгүрсүрэн багш анх одоо гаргаж ирсэн юм байна. 2015 онд гаргаж ирсэн. За тэрнээс хойш 5-6 жилийн дараа энэ ажил тодорхой хэмжээний биелэл олоод маа залуучууд хөл бөмбөгийг одоо аяа сууж байгааг та бүхэн харж байна. Монгол малчны хотноос ингэж бий болсон бүтээгдэхүүн өдгөө олон улсын зах зээлд гарч ирсэн байна. Хамгийн сүүлд арга бий нэгдсэн Эмэрт улсын гүнж Римбинт Абдулла бин Моса болон олон улсын худалдааны байгууллагын төлөөлөлд бөмбөгийг гардуулна өгчээ. Бид бүхэн өнгөрсөн 17 жилийн хугацаанд хариуцлагатай нүүдэлч стандартыг бий болгож чадлаа. Эхний бүтээгдэхүүнүүдээ ч олон улсад гаргалаа. Энэ стандарт нь байгаль дээлтэй амьдралын хэв маяг, бэлчээр нутгаа хайрлан хамгаалдаг. Хариуцлагатай малчид эрүүл бэлчээрт идэвхжсэн сарлагийн түүхийг хилж өгдөг. Энэ системийг цаашид улам сайжруулж, гарал үүсэл тодорхой бүтээгдэхүүнийг олон улсад экспортлоход Монгол улсын засгийн газар идэвх санаачлагтай ажилласаа гэж бид хүсэж байна. Өвнөөс гадна Швейцарын хөгжлийн агентлагийн ногоолт мал ирүүлэн төслийн хүрээнд хүннүүр фэшн брендийг хөгжүүлж байна. Хүннүүр рок урсгалыг бий болгосон хүү хамтлаг Монгол малын эрс ширээр хийсэн бэлэг дурсгалын бүтээгдэхүүнийг тоглолтынхаа үеэр худалдаалж, үүнийг дагаад эрэлтэнч нэмэгдэх болжээ. Яг энэ жишээр цаашдаа Монгол брендийг дэлхийд гаргах боломжтой гэж салбарын яам бодлогоо тодорхойлж байна. За нийтдээ бол 150 гаруй хоршоод за түүний ард маш олон малчд нийлээд энэ системээр өөрийнхөө бүтээгдэхүүнүүдийг нэгсэн та дэлхийн цалуудаар гарах боломж нь бүрдсэн байгаа. За одоо энийг бид нэр өргөжүүлээд за дараагийн босод төслийн одоо тийм дэмжлэгтэйгээр энийг усын хэмжээнд нэвтрүүлэх. За дээрээс нь бүх малчд бүх оршоодод хүрэх ажлыг зохион байгуулахаар төлөвлөж ажиллаж байгаа. Малын эрүүл мэнд дагаалт төсөлд Монголд хэрэгжсэн 17 жилийн хугацаанд бэлчээрийн төлөв байдлын мониторингийн үндэсний санг бий болгохын зэрэгцээ, сүв бэлтгэлийн систем, малын эрүүл мэндийн нэгдсэн систем зэрэг хэд хэдэн цогц менежментийг бүрдүүлж өгчээ. Өөрөөр хэлбэл бүтээгдэхүүнд QR кодыг уншуулад тухайн бүтээгдэхүүнийг аль сумын ямар малчны хотноос бэлтгэснийг шууд мэдэх боломжийг бүрдүүлж өгсөн юм а. Өнөөдөр төслийн үр дүнг салбарын яамд хүлээлгэн өглөө.